عملت في العبور. Сайн өрхөн үзэгчдээ Америк дахь монголчуудын мэдээ мэдээллийн Land of Opportunity нэвтрүүлгийн шинэ дугаарыг та бүхэндээ төлөвлөж байна. За нэвтрүүлэг ихэнх Америкийн нэгдсэн улсад ажиллаж амьдарч байгаа монголчуудын дунд болж өнгөрсөн үйл явдлын мэдээ мэдээллээс төрчлөн хөргөн. За үүний дараа бизнесийн одоо булан хөтлөн явуулдаг зочин хөтлөгч Инг Тамир маань Америкийн нэгдсэн улсын засаг захиргааны нэгжийг одоо хэрхэн яаж ойлгох вэ? Ямар зарчимтай ажилладаг талаар та бүхэндээ сонирхолтой мэдээ мэдээлэл бэлтгэсэн байгаа. За энэ удаагийн зочны цагдаа бид нэр Америкийн нэгдсэн улсын Home Spire компани орон сууцны эдийн засагч цинглийг урьсан байгаа. За нэвтрүүлгийн төгсгөлд хуулийн булангийн хөтлөгч цаачлын гуулж баяр жаргал оюутны визний талаар та бүхэндээ мэдээлэл хүргэхээр бэлдсэн байгаа. За ингээд нэвтрүүлгээ эхлэе. За мэдээний цагаа нэгэн сайхан гэрэлтэй мэдээгээр эхлэе. За Америкийн нэгдсэн улс дахь монголчууд маань дуугурвал дуу нэгтэй докторуулах хүч нэгтгэ гэдгийг харуулсан нэгэн сайхан үйл явдлыг одоо сайхан зохион байгуулсан. За Чикаго хотод ажиллаж амьдардаг төгөлдөр хуурч Марлгуа санаачлан одоо тус хотын уран бүтээлчд нэгдэн хамтдаа хүчтэй цахим тоглолтыг зохион байгуулсан байгаа. За энэ тоглолтын зорилго нь осолд орсон болор туяа мөнгөн загас хорт хавдартаа тэмцэж байгаа уран бүтээлч Тэмүүлэн нарын эмчилгээний одоо зардалт туслах зорилготой байсан юм а. За хамтдаа хүчтэй тоглолтод Чикаго хот орчмын 30 гаруй уран бүтээлчд маш богино хугацаанд нэгдэж чадсан. За уран бүтээлчдийн энэ тоглолтыг бол олон монголчууд үзэж сонирхсны зэрэгцээ өөрсдийнхөө тусламж хандвыг өргөсөн байгаа. За тодруулах юм бол Чикаго хотдох Мишель Нейл спа болон 50 орчим хүн хандив тусламжаа өргөж 3500 орчим долларыг цуглуулж энэ одоо очих эзэдтэй амжилттай очисан байна. За энэ бол хүний газарт зовж сүдэрсэн элэг нэгт ахын дүүстэй тусалж байгаа сайхан үйл гэж бодож байна. За дараачийн мэдээ бол Америкт үйл ажиллагаа явуулдаг монгол сургуулиудтай холбоотой мэдээ. За албан бустайгаар Америк нэгдсэн улсад 45,000 орчим монголчууд ажиллаж амьдардаг. Тэдгээрийн хүүхдүүдэд монгол хэл зан заншил одоо заах зорилгоор 20 орчим сургуулиуд одоо үйл ажиллагаагаа явуулж байгаа. Вашингтон ДС-ийн хотод гэхдээ 3-4 монгол сургууль үйл ажиллагаагаа явуулж байгаа юм. За тэдний нэг бол Мэриленд мужидх Монгол мэдлэг сургуулийн хамт олон дөнгөж сая хичээлийн шинэ жилийнхаа нээлтийг хийсэн байгаа. За тус сургууль бол 2017 онд Мэриленд мужидх эцэг эхчүүдийн санаачлагаар үүсгэн байгуулагдсан. Байгуулагдаа 6 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа. За энэ хичээлийн жилд тус хамт олон 7 багш 30-аас сурагчтай 3 бүлэгтэйгээр эхлүүлж байгаа юм байна. За үндсэн хичээлээс гадна монгол бүжиг, морин хуур, төгөлдөр хуур, гитар болон жиу-житсу нэмэлт сургалтуудыг одоо тус тус хичээллүүлж байгаа юм байна. За Америк дахь монгол сургуулиуд маань одоо өөрсдөө санхүүжүүлэх зорилгоор ашгийн бус байдлаар ажилладаг. За хэдий тийм боловч Америк нэгдсэн улс дахь монголчууд, эцэг эхчүүд, хувь хүмүүс гээд монголоо гэсэн сэтгэлтэй одоо хүмүүсийн тусламж дэмжлэгтэйгээр монгол сургуулиуд маань одоо хүртэл үйл ажиллагаагаа амжилттай явуулж байгаа маа. За ингээд мэдээний цагаа өндөрлөж байна. За одоо манай дараагийн булан бол бизнес эдийн засгийн болон байгаа зочин хөтлөгч Инг Тамирыгаа урьж байна. За сайн байцгаана уу? Өнөөдөр бид нэс Америкийн засаг захиргаа хэрхэн ажилддаг вэ? Юунаас бүрддэг вэ талаар ярихыг зорж байна. За энэ зурган дээр гарч байгаачлан Америкийн засаг захиргаа бол одоо 3 нэгжээс бүрддэг юм. Тэрний нэгтэн болохоор legislative буюу одоо хууль тогтоох байгууллага. Манай Монголда хамгийн ойрхон ойлгож болох нь болохоор улсын их хурл гэсэн үг. Энэ байгууллага нь яадаг вэ гэхээр Америкт одоо хууль санаачилдаг. За legislative буюу одоо US Congress нь дотор 2 танхимтай. Дээд танхим нь US Senate. Одоо Америкийн 50 муж болгон 2-2 гишүүнтэй. Тэгээ нийтдээ 100 одоо Senate-ийн гишүүн байдаг гэсэн үг. Senate-ийн гишүүн нь Америкт 6 жилээр сонгогддог байна. За тэгэхээр US Congress нь өөрөө дотроо доод танхимтай. Доод танхим нь яг одоогийн байдлаар 435 төлөөлөгчтэй. US Representative. Тухайн төлөөлөгчнөр нь 2 жил тутам солигддог байна. За тэгэхээр одоо биднүүсийн сайн мэддэг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч. Тэр нь болохоор одоо зурган дээр харж байгаачлан Америкийн одоо засаг захиргааны 2 дахь нэгж нь байгаа гэсэн үг. За тэгэхээр ерөнхийлөгч маань юу гэдгээ гэхээр одоо нөгөө US Congress-аас санал олгож байгаа хуулийг цаашаа
одоо хууль болох уу эсвэл тэрийг одоо ингээд замаас нь вито хийгээд зогсоох уу тийм л эрх мэдэлтэй альсвэл Америкийн нэгдсэн улсыг олон улс төлөөлдөг байх нь. Тэгэхээр одоо та бүхэн ингээд шууд ерөнхийлөгч нэг юм хэлэнгүүт л оо яа на хууль болчлаа гэж ойлгож болохгүй байна гэсэн үг байна. За тэгэхээр одоо Америкийн засгийн газар 3 дахь байгууллага байгаа. Америкийн засгийн газрын 3 дахь байгууллага нь болохоор шүүхийн байгууллага буюу judicial байгууллага. Тэр нь болохоор US Supreme Court гэсэн нэртэй. За US Supreme Court нь яадаг вэ гэдэг тэгэхээр нөгөө ерөнхийлөгч болон US Congress-ийн маань гаргасан хууль маань Америкийн үндсэн хуультай нийцэж байна үгүй юу те олонхын эрх ашигт нийцэж байна үгүй юу гэдгийг одоо хуулийн үүднээс нь харж үзээд цаашаа баталдаг охин байна. Тэгэхээр одоо зөвхөн Сенат ганцаараа, зөвхөн Конгресс ганцаараа, зөвхөн ерөнхийлөгч ганцаараа ямарваа нэгэн үйлдэл хийж чадахгүй нь шүү дээ. Гурав дахь одоо юм хүчин зүйл нь байдаг ахын байна. За тэгээд judicial одоо US Supreme Court нь 9 гишүүнтэй. Тэр 9 гишүүн нь бүх насаараа сонгогдох хэрэгтэй. Тийм байдаг байна. Биднүүсийн саяны ярьсан зүйл бол federal government буюу зөвхөн одоо Америкийн яг улсын засгийн газар гэсэн үг. За тэгэнгүүт одоо Монгол хэлэнд нэг айгүй буруу орчуулга байдаг нь Америкийн нэгдсэн улс гэд ийм нэг улсаар тодорхойлсон юм орчуулга байдаг. Миний өөрийн бодлоор бол Америкийн нэгдсэн улсууд гэдэг анханасаа нэрлэлсэн бол айгүй зөв. Ягаад гэхээр Америкт 50 мужтай, 50 муж бүх нь өөрөө дотоод хууль дүрмтэй. За тэгэнгүүт одоо муж болгоно дотоод governor буюу мужийн дарга гэж хүм байгаа. Мужийн дарга гэдэг хүн бол ерөнхийдөө улс орноор бодох юм бол ерөнхийлөгч гэж ойлгочих болно. Америкийн засгийн газар ерөнхийлөгч гаргаж ирсэн хуулийг тухайн мужийн одоо state governor нь өөрөө ямарваа нэгэн хууль гаргах юм бол тэр хууль нь одоо тэр тухайн мужийн захирагчийн гаргасан дүрмээр л явна гэсэн үг. За тэгэнгүүт одоо за тэгвэл одоо мож дотроо энэ хүн хамгийн одоо их мэдлэлтэй хүн байна гэж бодонгүй бас үгүй. Local одоо local government гэж байгаа. Тэр нь болохоор одоо таны амьдарч байгаа хот county нь өөрийн гэсэн засаг захиргаатай. Тэгэхээр биднүүсийн хамгийн сайн мэддэгээр болохоор хотын дарга буюу mayor. За тэгэхээр тухайн хоттоо mayor-ийн маань хийсэн хууль нь Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч болон тухайн мужийн governor-ийн хийсэн хуулиас илүү эрх мэдлэлтэй байх нь. За тэгэнгүүт энэний энгийн том жишээнүүд гэдэг нь Америкийн нийт газар нутаг дээр одоо хууль боссоор орших 20-тай байгаад нэг хууль байдаг. За тэгэнгүүт sanctuary cities гэдэг Америкийн одоо ихэнх том хотуудын хотынхын даргууд нь өөрөө манай хот төр хууль усаар амьдарж байгаа иргэдийн одоо хууль усаар орж гинүү үгүй юу гэдэг статусын шалгахыг хориглоно гэж хэлдэг. Тэгэнгүүт тухайн хотод цагдаа нар нь хизээч хүний одоо Америкт орсон суух хэрхийн асуудаггүй шалгадаггүй байх чадтай. За тэгэхээр одоо хуулийг ингэж ойлгох хэрэгтэй байна. Америкийн засгийн газрыг ерөнхийдөө тавчханд нь ингэж ойлгож болохоор байна. За маш сонирхолтой мэдээлэл өн ер нь ягаад одоо Америкийн нэгдсэн улсын засаг захиргааны талаар бидний ер нь мэдхэн чухал юм бэ? Ягаад энэ сэдвийг сонгосон бэ? Яг энэ сэдвийг сонгосон гол шалтгаан нь одоо ерөнхийдөө ерөнхийлөгч ямарваа нэгэн мэддэл юм уу те би ингмэр байна тэгмэр байна гэдэг зүйл ярангуут хүн болгон яана одоо ийм болчихж байгаа юм уу? Ийм хууль гарчихж байгаа юм уу гэдэг тийм хүмүүсийн дунд тийм үйл ойлголцол маш их бий болдог. Тийм болохоор одоо ерөнхийлөгч ерөнхийдөө бол тэр хуулийг гаргадаг юм аа, баталдаг юм аа, ерөнхийлөгч телевизээр мэдгэл хэлээгээд энэ үнэн болсон гэсэн үг биш ээ гэдгийг л одоо танилцуулахыг хүссэн. Одоо жишээ нь одоо нэг намд нь орсонгүй л дээ жишээ нь одоо өмнөх administration Trump-ийн үед байхад ингээл хүмүүс Trump гарчаад Trump байхгүй болчихвол ингээл бүх юм өөрчлөгдчих юм шиг бодогдоод байдаг. Гэтэл яг тэр хүн чинь ерөнхийдөө нүүр царай болж яваа болохоос биш Америкийн бүх хууль дүрмийг ерөөс огт гаргаад өөрчлөөд өгдөг тийм эрх мэдэлтэй хүн бишээ. Бага газрынхаа бас засаг захиргааны нэгж ямар бүтцэдтэй яаж ажилладаг талаар одоо эрт өрөө хэзээ нэгэн цагт бид нэр заавал мэдэх шаардлагатай шүү дээ тийм ээ. За их тамиртай баярлалаа. За Америктаха монголчуудын мэдээллийн land of opportunity нэвтрүүлэг маань зочны цагаар үргэлжилж байна. За Америкийн нэгдсэн улсад одоо үйл хөдлөх хөрөнгө худалдан авах одоо машин авах үед бол одоо хүссэн үсээгөө зээл авах асуудалтай тулгардаг. За тэгээ зээл авахд одоо ойлгоход бас төвхтөө нарийн одоо нэршлиуд за мөн зээлийн одоо хүүгээ яг өөрийнхөө хүссэн хэмжээнд авч чадсан уу гэх мэт төрөл бүрийн асуудлуудтай бид нэр тулгардаг. Тэгэхээр яг энэ асуудлуудад хариулт авахар бид нар Америкийн нэгдсэн улсын Homes Buyer компани орон сууцны эдийн засагч Цинглиг гэж ярилцсагтай орсон байгаа. Манай Америкт байгаа монголчууд ер нь их амжилттай байдаг. Одоо монгол хүний хүрээгүй ажиллаагүй салбар гэж ер нь байхгүй шүү дээ, тэ. Тэгэхээр таны хувьд одоо яг энэ салбартаа яг хэрхэн яаж орж исэн бэ? Өөрөө урд нь бас энэ ажил мөрөгшлтэйгээ холбоотой ажил төрөл хийдэг байсан уу? Миний ажлын гараа бол 2000 оноос эхэлсэн. 2000 онд компьютер техник менежментийн сургуулийн бизнесийн удирдлагын бакалаврын зэргийг төгсөөд шууд ажлын гараа маань хөгжлийн алтан сан
гээд бичиг санхүүгийн байгууллага буюу одоогийн одоо Хас банкны үндэсээр ийм бичиг санхүүгийн байгууллага зээлийг тэнцвэрчээр ажиллаж эхэлж байсан. Тухайн үед бол бичиг санхүүгийн байгууллагууд зээл олгодоггүй ихэвчлэн том банкуд том зээл олгодог. А тэгээ хуваараа бизнес эрхэлдэг хувь хүмүүс бол бизнесийн зээл олддоггүй байсан уу. За энэ юу хөвгөлийн алтан сан маань бол 50,000, 100,000, 150,000 төгрөгөөс ахуулаад одоо зээлийн өгж эхэлж байсан тэр үед одоо зээлийн тэнцвэрчээр ажиллаж исэн. Сонирхолтой ажил та. А тухайн үед бол хүмүүс одоо зээл авахтаа банкны заавал танилцал хэрэгтэй ч юм уу. Үгүй бол айгүй хүнд хэцүү гэж ойлгодог байсан уу. За тэр үед одоо зээлийн эдийн засгч гэдэг маань одоо гэрт нь очиж одоо барьцаа хөрөнгөийг үздэг. За бизнесийн судалгаагийн гүчир бизнес дээр нь очиж үздэг. Яг эргэлтийн хөрөнгө нь хэр байна? Бизнес нь хэр явагдаж байна? Үнэхээр энэ зээл энэ бизнестэй зориулах юм уу гэдэг. Маягаар одоо яг ингэж бичилж очиж үз судалгаагаа хийж зээлээ өгдөг байсан. Одоо кредит скорингийн систем гэж бол байдаггүй байсан. Яг тэр үе. За тэгээд тэр үед чинь хүмүүс өөрсдөө яг зориулалтаар наваад ашиглацсан учраас одоо зээлийг яг цаг хугацаанд төлдөг хүмүүс зээлээ төлөхдөө ирээд очирж агаад өгдөг тийм үе байсан байсан талтай байсан тийм. За тэгээд хөгжлийн алтан сан маань өөрөө маш амжилттай нэгдсэн үндэсний байгууллагын микросерт төсөл байсан. Энэ маань маш амжилттай хэрэгжиж одоо Хас банк болсон. Тэгээд 2023 оны үед одоо банкуд дундаас хамгийн анхны одоо Хас лизингийн үйл ажиллагааг бол Хас банк эхлүүлж исэн. Тэрэн дотроо санхүүгийн төрөсийн үйлчилгээ гэж эхлүүлж хахад би одоо яг өөрөө гардаад багийнхан хамт олонтой Хас лизингийн үйл ажиллагааг яг хамтарч эхлүүлж исэн. Зээл өргөлтний ямар байх юм, хамтарч ажиллах байгууллагыг ямар байх юм, дүрм журмын ямар байх юм гэх мэтчлээ одоо бүх үйл ажиллагааг хамтарч эхлүүлж исэн. За тийм болохоор энэ зээлийн үйл ажиллагаа санхүүгийн төрөсийн үйл ажиллагаа гэдэг нь манд бүр 20-ийн наснаас минь л эхлээл эхлүүлж ирсэн ажил учраас одоо энэ ажилдаа маш туртай. Тэгээд энэ Америк дээрээд энэ Homespire Mortgage гэдэг компанид ажиллаад байж байгаа. Тий. За нэгэн татаа зээлийн мэрэгчлээ урьж авчилсан учраас шууд асуулт руугаа оръё тийм ээ. За Америк нэгдсэн улсад одоо үйл хөдлөх хөрөнгө авахтаа бид нэр хамгийн түрүүнд ингээд зуучлагч хайгаад идэг штэ. Энэ юу нэг зөв юм уу? Эхлээд одоо анхны гараа нь юу байх хэвтэй. За голцоо хүмүүс болохоор байр хайхтаа шууд нөрилтертэйгээ уулздаг. Зуучлагч маань болохоор байр олж өгөх хэрэгтэй байдаг. Тэгтэл тэр зээлдэгчд маань одоо хэдэн долларын зээл батлагдсан гэдгийг мэдэхгүй байдаг. Тийм учраас эхний эйжент mortgage loan officer-тайгаа уулзаад тэгээд зээлийн яг боломжоо мэдэнгүүт зээлийн ажилтаа үндсэндээ mortgage loan officer pre-approval letter буюу одоо уучлсан байдлаар 500 мянган мөн 600 мянган болов тэр хэмжээтэй pre-approval гэдэг захиаг өгөө тэр захиаг үндэслээд эйженттэйгээ хоёлаа байр хаях процесс бол эхэлдэг. За энэ процесс бол магадгүй одоо хэдэн сар болж болно, хэдэн 7 хоног болж болно, 2-3 хоног ч байж болно. За ингээд байр олсны дараа энэ юу зээлийн контрактанд орд, sales контрактанд орно гэсэн үг. За энэ контрактанд оронгууд юу болдог гэхээр earnest money deposit буюу дэнчингийн мөнгө гэж тавих хэрэгтэй байдаг. Тийм байрны үнийн дүнгийн 1% оролцоогоор 1% тавьдаг дэнчингийн өрөөлбөл контрактанд орсон. Одоо орсон учраас энэ хоёр тал хоёлаа үүрэг хариуцлага хүлээж байгаа гэсэн үүрэгтэй. За ингээд контрактанд орцсны дараагаар яг зээлийн процесс эхэлнэ. За энэ процесс нь болохоор яг 30 хоногийн хугацаатай ойролцоогоор. Энэ хугацаанд 30 хоногийн хугацаанд юу явагддаг вэ гэхээр тухайн зээлдэгчийн одоо бэкграундыг судална гэсэн. Жишээлбэл энэ хүн маань одоо үнэхэрийн одоо бизнес хийд юм уу, цалингийн орлоготой юм уу, моргож төлж чадах юм уу үгүй юм. За энэг судалгааг нь хийчин. За нөгөө талаас нь юу судалдаг вэ гэхээр нөгөө байр хаус маань өөрө барьцаа хөрөнгө шүү дээ. За энэ барьцаа хөрөнгө маань барьцаа хөрөнгөний шаардлага хангаж байна уугүй юу? Тэ? За дээрэс нь одоо өмчийн маргаан байна уугүй юу? Өөр төлбөр байна уугүй юу? Гэх мэтлэн энэ судалгаанууд хийх процесс маань 30 хоног явагдана. За ингээ 30 хоногийн дараа үндсэндээ closing date гэж нэрлэдэг. Өөрөөр closing date гэдэг маань одоо яг төлхөөрөө гардаж авах процесс. Хамгийн сүүлийн өдөр бүх үйл ажиллагаа бүх transaction дууслаа. Closing date. Зарим мужууд яг settlement date гэж нэрлэдэг. За тэгээд үндсэндээ 30 хоногийн дараанаас төлхөөр аваад байрта боллоо гэсэн. Товчхондоо бол яг ийм процесс явагддаг. За ер нь бол зээл маань дотроо маш олон төрөлтэй байгаа. Тэгэхээр тухайн өрхийн санхүүгийн нөхцөл байдал дээр үндэслээд ямар төрлийн зээл батлагдах вэ? Энэ хүнд ямар ямар бичиг баримт хэрэгтэй вэ гэдэг нь тодорхойлогдно. Тэгэхээр ерөнхийдөө анхудаа зээл авч байгаа улсуудад болохоор бичиг баримттай юм байна уу бичиг баримтгүй байна уу гэдгээс бас
хамаарна. За бичиг баримттай улсуудад бид нэг грин карттай иргэн хүн тэ ажиллах хэрэгтэй хүмүүс. За эдгээр бол бичиг баримттай жирийн зээлд ороо явчихна гэсэн үг. Хамгийн анх зээл авч байгаа улсууд down payment буюу урьдчилгаа төлбөр 3%. 3.5% зээлийн төрлөс хамаарат. За бүр урьдчилгаа төлбөр байхгүй улсуудад тусламжийн програм гэж байж байгаа. Урьдчилгаа төлбөр closing cost 2-ын одоо 5 хүртэл хувийг одоо зээл авах боломжтой гэсэн үг. Өөрөөр хэлбэл 100% financing гэсэн үг. Down payment авахгүйгээр одоо үйл хөдлөл хөрөнгөдөө болох болцоо байгаа юм тийм ээ. За гэхдээ одоо нөгөө бас санхүүгийн хувьд эн чи эргээд одоо том эрсдэлт орох уугүй юу? Одоо жишээ нь өндөр хувийн хүү авна л гэсэн үг шүү дээ. Сарын төлбөр нь бас өндөр гарна л гэсэн үг тийм ээ. Тэгнэ гэсэн үг. За тэгэхээр ихэнх улсууд болохоор орлого нь ороод байдаг. Бизнестэй юу бизнестэй. Цалин тавиу цалинтай. А тэгтэл одоо ихэнх энд амьдарч байгаа монголчууд ч бол хоригдлогцэд төрөг байл Монгол руугаа л явуулдаг тийм. Хоригдлол үүсгэд маш бага байдаг учраас давуу талтай боловч мэдээж энэ бол хүүтэй. Тийм хүүтэй. Жишээлбэл одоо 5% down payment closing cost 5 хүртэл хувийг зээлэр авлаа гэж бодоход энэ хүн 30 жилийн хугацаатай хүүгээр авч болно. А тэгэхээр хүүгээр авч болно гэдэг мань үндсэндээ өөрийнх нь үндсэн зээлийн тодорхой хэмжээгээр жоохон нэмэгдэнэ гэсэн үг. За 30 жил хүүгээр гэж байгаа боловч үндсэн зээл маань за 5% down payment closing cost чинь үндсэндээ 30%-ийн 30 жилийн хугацааны зээл рүү хүүрүүгээ нэмэгдээ орчиж байгаа гэсэн. За өвшөө дээрээс нь үгүй бол 10 жилийн хугацаатай гэсэн. 10 жилийн хугацаатай down payment closing cost тодорхой хувийн хүүтэйгээр 10 жилийн хугацаатайгаар авах боломжтой гэсэн. Тэгээ та тэр нь болохоор үндсэн хүүгийнхаа одоо prime rate гэж ярьж байгаа. Өтөр prime rate дээр үндсэндээ нэг 2-оос 2.5% илүү хүү төлөөд 10 жилийн хугацаатай авах боломжтой гэсэн. За тэгэхээр down payment closing cost нь шийдэгдчихлээ энэ хүнд. Цалингийн орлоготой болчлаа гэсэн. Тэ? За тэгэнгүүт энэ хүн дээр хөшөө бид нар гол юм юу хардаг вэ гэхээр credit score-ыг сан хардаг. За хэдийгээр орлон баталгаатай боловч энэ хүн маань өөрөө цаг хугацаанд зээлээ төлөх боломжтой хүн үгүй юу? Ямар төвхтэй исэн гэдгийг хардаг. Тэгэхээр кредит скорыг бол илүү би монголчуудаа илүү сайн анхааруулж хэлэхэд дуртай. Яагаад үгүйхээр энэ чинь таны 30 жилийн хугацаанд хэдэн хувийн хүү төлөх вэ гэдэг чинь өсөл кредит скорн төр гарч ирж байгаа учраас энийг урьдчлаа зээл авах гэж байгаа бол хаус авах гэж байгаа бол өмнө нэг харуулаад уншуулаад юу бэлт хэрэгтэй гэдэг зээлийн ажилтнтайгаа яриад тохироо зөвлөгөө авбал цөхөмжтэй гэж хэлээ. За таны яриад байгаа нөгөө зээлийн оноо, зээлийн оноогүй ирэхэд бол зөндөө байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүст одоо төлөх хүү нь бол одоо асар өндөр болох уу? Ерөнхийдөө их байх аа. За жишээлбэл кредит скоринг чинь бол ийм үжилэлтэй байдаг л да. Тэгэхээр одоо жишээлбэл 700-аас 719-ийн хооронд нэг хүүтэй. 720-аас 739-ийн хооронд нэг хүүтэй. Гэх мэтчлээ үе болгон дээр хүү өөр өөр байдаг. Одоо жишээлбэл 680-ийн кредит оноотой хүнд жишээлбэл 7% хүүтэй олдож байгаа. Гэхдээ 740-ийн кредит скортой хүнд бол 6.5-тай ч юм уу, тийм ялгаатай байгаа. За та сая бичиг баримттай хүмүүст одоо хэрхэн яа зээл авах талаар товч ярьла. Тэгэхээр за бичиг баримтгүй хүмүүсийн хувьд бол одоо бид нэр зээл авч болохгүй байна тий. За мөн бас оюутнууд, мөн дака хөтөлбөртэй хүмүүс гээл тий. Бид нэр бас сайн мэдэхгүй штэ. Тэгэхээр та энэ тал дээр ямар зөвлөгөө өгнө? Дака чинь бичиг баримттай одоо орчиж байгаа. Аа за. Тэгэхээр дака оюутнууд яг саний зарчмаар яг саний зарчмаар. За бичиг баримтгүй улсуудад бол бас боломж байгаа. Хүмүүс ихэвчлэн бичиг баримтгүй улс зээл авах боломжгүй яваад байдаг. А тэгтэл такса төлөөд явж байгаа бизнес эрхлэгчид эдгээр бүгдээрээ такса төлцөм жил болгоо орлогоо мэдүүлсэн явж байгаа. Тэгэхээр тэр хүний орлогыг бид нар таксан дээрээс нь хараад тэгээд энэ хүн орлогоо моргож төлөх боломжтой юм байна. Нөгөө такс ID л оно гэж гарч байгаа. Тэгэхээр нэг одоо down payment жишээлбэл бичиг баримттай улсуудын 3-3.5% байх юм бол одоо бичиг баримтгүй улсад бол 20-25%. Тэр улсад 20-25% байх юм бол боломжтой гэсэн. За тэгтэл бас өшөө ямар боломж байгаа вэ гэхээр такса бос магадгүй одоо юм маш багаар бодулцсан. Ихэнх нь одоо жишээлбэл татвараас нуугдаад татвараа бага бодулчихсан байдаг. Тэгэхээр за тэр татварынх нь орлогыг харахаар моргажийн төлбөрийг төлөх чадваргүй байгаа тохиолдолд өшөө ямар боломж яхав гэхээр 12 сарын банк стейтмент л оно гэж байгаа. Тухайн үн бизнес эрхэлсэн орлогын сарвалгын орж байгаа тохиолдолд бас моргажийн төлөх боломжтой бол бас
зээл авах боломжтой, хаус авах боломжтой гэсэн. За оюутнуудын хувьд ямар байдаг вэ? За оюутнуудын хувьд бол эдгээр чинь ethnic student гэсэн үг шүү дээ. Ethnic мэдтэй энд амьдран суух хэрэггүй, ажиллах хэрэггүй байгаа гэсэн. Тэгэхээр бид нар маань tax мэдүүлээгүй, орлого байхгүй учраас эднэрт бол яг орон сууцны зээл бол олдохгүй, харин гадны иргэний хар авах боломжтой гэсэн. Гадны иргэ одоо жишээлбэл Монголд бизнес эрхэлж байгаа хүмүүс байж болно. А өшөө дээрээс нь оюутнууд бизнес эрхэлж иж болно те бид нар. За тийм тохиолдолд гадны иргэний зээл гэж авч болно. А даун пейменд нь уршлахаа төлбөр нь бас 20-25% байх боломжтой гэсэн үг. Хэрэгцээ тэр даун пеймент 20-25% төлж чадахгүй бол зээл авах боломжгүй юм биш үү те тийм ээ. Тэгнь тийм. Тий. За одоо ингээд айгүй олон болцоонууд байна л да. Бичиг баримттай байна уу, баримтгүй байна уу, оюутнууд байна уу, тий? Дака та оюутнууд байна уу? Одоо ингээд зээл авч болох юм байна. Гэтэл одоо нөгөө монголчууд бид нар ч зөв насаараа зээлтэй амьдрах хэцүү гэж ярьдаг штеп. Таагийн тал дээр юу гэж хэлэх вэ? За энэ бол нэг төрлийн бол хөрөнгө оруулалт тий? Мор гэж өөр нэгэн байртай болж ирэх чинь том хөрөнгө оруулалт. За тэгтэл яг одоо үед бол жишээлбэл түрээсийн мөнгө, түрээсийн байранд амьдарч байгаа түрээсийн сарын төлбөр маань моргажийн төлбөртэй ч адилхан болчихж байгаа. Тэгэхээр ердөөсө энэ бол чанарын хувьд бол ялгаагүй харин өөрийн гэсэн үйл хөдлөх хөрөнгөтэй болчлаа. Өөрөө өөртөө хөрөнгө оруулалт оруулж байгаа гэсэн. Тэгэхээр рентний төлбөр, моргажийн төлбөр адилхан болсон тохиолдолд бол хүн сар болгон гардаг зарлууд гардагаараа л гарч байгаа гэсэн. Тухайн өрхөд хамгийн тохиромжтой зээл нь аль вэ гэдгийг л сонгох хэрэгтэй. Тэггүй бол маш олон төрлийн зээлээс одоо зээлийн мэрэгжилтний одоо ийм зээл байна гэсэн болгоны бас аваад яж болохгүй юм уу гэхээр аль болох бас нэгд Монгол хүн байгаа учраас бас маш нарийн асуултууд, нарийн юмнуудыг бас асуугаад яваарэ гэж хэлмээр байна. Жишээлбэл одоо FHA loan гэж байна, conventional loan гэж байна. FHA loan жишээлбэл зээлийн даатгалтай зээл гэсэн үг. Зээлийн даатгалтай 30 жилийн хугацаанд зээлийн даатгал төлнө гэсэн. За энэ нь бол нэг талаасаа хэрэг зээлдэх зээлээ төлөхгүй байх юм бол даатгалын компаниар төлчин. Даатгалын компани лендрийг бол юу нас чөлөөлч нь гэсэн үг. Одоо хохирлоос хөрлгөө болох ч юм гэсэн. За энэ тал дээр хаа ажугаар зээлэндээ бас даатгал авах гэсэн зээлэнд байна шүү дээ. Зээлсэн. За тэгтэл энэ маань болохоор нэг давуу тал нь юу вэ гэхээр одоо чи кредит скор багтай, өр төлбөр одоо өндөртэй тий. За тийм улсуудад бол нэгэн боломжийн зээл яг түр хүү багтай байдаг энэ маань. За дээрэс нь орлого жоохон багтай, кредит скор багтай ийм улсуудад зориулсан зээлэн даатгал FHA loan гэж байгаа. Энэ бол зээлийн даатгалтай. Government guaranteed loan гэж нэрлэдэг юм. За conventional loan гэдэг нь болохоор одоо стандарт loan гэсэн үг. Өр төлбөр багтаа хүмүүстэд зориулсан зээл. А тэгвэл нэг давуу тал нь зээлийн даатгалаа төлдөг гэсэн. Зээлийн даатгал байрны үнийн дүнгийн 20%-ийг төлн төлтлөө зээлийн даатгал төлнө 20-оос дээш болоод тэрнээс зээлийн даатгал төлөхөө болчихно гэсэн. Өөрөвлөбөл илүү сар болгоны төлбөр төлөхгүй гэсэн. Энэ маягаар олон төрлийн зээлийн хэлбэрүүд байдгаас аль нь хамгийн оновчтой вэ гэдгийг сонгох нь одоо зээлийн эдийн засгийн тухай нэлээд сайн ярих хэрэгтэй. FHA loan гэж би түрүү ярьсан. FHA loan тухайн үед өрхийн орлого багтаа, кредит скор багтаа, өр төлбөр ихтэй улсуудад хэдийгээр сайн боловч одоо 5 жилийн дараа, 6 жилийн дараа тэр хүн чинь сар болгон иншуранс төлөө яваад байгаа зээлийн даатгал. Тэр нь одоо заримдаа $300, $350 гардаг. Тэгэхээр тэр төлбөрийг би ийм олон жил төлөө яваад байсан юм байна. Би энийг төлмөөргүй байна. Би яах вэ гэдэг орж ирдэг байхгүй. Тэр тохиолдолд одоо refinance гэж яригддаг. Refinance яригдана гэдэг маань одоо FHA loan-ыг одоо conventional loan руу хөрвүүлнэ гэсэн үг. Тэгжиж одоо нөгөө зээлийн даатгалгүй loan руу орж байгаа гэсэн байхгүй. Тэгэхээр одоо хамгийн гол нь таны төрөний ярьдаг ингээд нарийн жижиг деталлуудыг яриад тайлбарлаад ирэхээр хүмүүс яг оо би энэ зээлийг ингэмээр байна гэх За ер нь бол гадаад явах юм бол бас ингээл нарийн тайлбарлаад өгөхгүй шүү дээ. Яг монгол хэлтэй хүн дээр очихоор ингээл нарийн юмнуудаа яриад. Хүн асуувал хариулж шүү. Тэгээ бид нар ч өөртөө дотроо ямар олон төрлийн зээл байдгийг мэдэхгүй ч бас асуухгүй. Тэгэхээр яг ямар юм асуунт тэрэнд нь тааруулаад одоо өгнө. Тэ тийм болохоор болж өгвөл нарийн юмнуудаа ихэлээр авчвал бас илүү хэрэгтэй. За ихэвчлэн одоо миний анхааруулж хэлэх дуртай юм юу гэхээр хүмүүс маань нэг зээл авахаас өмнө олон ажил сольж явдаг. Тийм болохоор тэр бол бас нэг сайн үзүүлэлт биш. Болж өгвөл нэг ажил дээрээ тогтвортой байвал их зүгээр байдаг. За, дээрэс нь одоо гол юм бол банк
банка бэлдэх ёстой гэж би бас их зөвлөдөг юм. Банка бэлдэх ёстой юу гэхээр одоо бид нар ярьж байгаа түрүүн down payment closing cost энэ хүн дансанда байршилсан байх ёстой. Өөрөөр хэлбэл энэ хүн энэ мөнгийг одоо зээлэр авсан байна уу, өөрийн мөнгө байна уу гэдгээ банкнда байлгаснаар одоо баталгаажуулж байна гэсэн үг л дээ. Тий. За магадгүй одоо түрүүн хэлсэн 5% зээлэр авчлаа бол асуудал байхгүй хэрвээ энэ хүн down payment closing cost дутаад авах юм бол ахトゥ хамаацсан саднгаас gift захиаг бичиад авчдаг. Бэлгийн захиаг бичиад авчна боломжтой. За тэгээд энэ хамгийн гол нь банкн дээр анхааруулдаг юм юу вэ гэхээр яг зээл авахын өмнө одоо огцсон одоо нэг бөө мөнгө оруулж ирдэг. Одоо дансандаа мөнгө байхгүйгээр гэрте хадгалж байгаа бөөнор нь оруулаад ирсэн тохиолдолд тэр бэлэн мөнгөний гүйлгийг баталгаажуулж чадахгүй бол өөрийн мөнгө биш гэж үздэг учраас аль олох одоо байр авах юм нь одоо өөрийн мөнгө байдаг бол өөрийнхөө мөнгөийг дансандаа хэрвээ юм зараад орж ирсэн бол заавал ресиптийг хадгалахч харуулах хэрэгтэй тийм. Тэгэхээр банкны гүйлгээ аягүй чухал байдаг. Сүүлийн 2 сарын банк стейтментийг бид нар шаардахтай. Тэр хүн тогтмол орлого нь орж ирэв үгүй юу? За тэгээ дээрээс нь down payment closing cost нь байна уу юу гэдгийг хардаг. Тийм болохоор банка одоо нэлээд тогтвортой илүү дотор зардал гаргахгүй, илүү дотор худалдан авалт хийхгүйгээр бэлтжиж явах хэрэгтэй. За байр авахын өмнө бол том худалдан авалт хийхгүй байвал зүгээр. За өөр анхааруулах юм ерөнхийдөө бол хамгийн гол нь credit score одоо credit pool гэж бид нар ярьдаг, soft pool, hard pool гэж ярьдаг. За hard pool нь болохоор зээлийн оноог нь унагдаг. За энэ нь болохоор жишээлбэл нөгөө картанд апплай хийн штэ, карт нь credit картанд апплай хийн. За машины ч юм уу, тавилгын дэлгүүр юм уу, тэг энэ тэнд ингээ апплай хийхэд та хүсэлтээрээ ингээд зээлэнд өргөдлөгч ин гэсэн үг л дээ. Тэр тоолонд бол hard pool явагдаж ин гэсэн үг. Тэнгүү таны оноо унана гэсэн. За soft pool гэхээр болохоор оноо унахгүй зөвхөн таны хөнгөн хэдэн оноотой байгааг нь харах тийм pool-ийн hard pool, soft pool гэж нэрлэж байгаа. Тэрэн дээр бол оноо унахгүй. За тэгээд зээл авахын өмнө mortgage авахын өмнө credit оноогоо дээшлүүлэх бас аргууд гэх юм бол 6 сар тутам жишээлбэл өөрийнх нь credit limit-ийг одоо өсгөх хүсэлт гаргаж болно. За одоо 1000 доллартай авах юм бол одоо жишээлбэл 6 сарын дараа банк болгон тэр дараа заримдаа апдейт хийгээ яваад идэггүй. Тийм болохоор тухайн үед нь 6 сарын дотор нэг банкнда одоо апдейт хийгээд одоо хэрвээ таны цалин өссөн байх юм бол миний цалин өссөн шүү гэж цалингийнхаа хэмжээг өсгөөд тавьчихад credit limit чинь өсгөө явчихдаг. Маш гоё гоё хэрэгтэй одоо зөвлөгөөнүүд өгч штэ тий. Тэгэхээр би бас нэг юм асуу. Ер нь зээлийн мэрэгчтэнд өөртөө олж болох уу гэсэн асуулт байна. Ер нь болно. Голцоо хүмүүс өөртөө олддог. Хэрвээ яг нэг Монгол хүн давуу тал нь байгаа юу? Давуу тал байгаа. Ер нь бол яг эхлэлэрэ гэдэг утгаараа давуу талтай. Тэгээд дээрэс нь одоо манай энэ community ч маш цөөхөн учраас аль болох нэг ч гэсэн Монгол хүнийг хаус авчаасаа л гэж боддог учраас одоо байж болох бүх ахトゥ хамаатан саданда тусалж байгаа юм шигээр л өсө бүх боловжийг л тайлбарлаад өгдөг. Асахгүй байсан ч өөрөө одоо тайлбарлаад өгдөг тий. Яг хөө Америкчууд бол мэдээж бүх үйлчлэгээг адилхан ялгаагүй үзүүлнэ, ялгаагүй үзүүлнэ. Тэгтэл нөгөө бид нар асахгүй л бол тэр хүн чинь хариулахгүй учраас тэр талаар яг удаа тал. Санал болгосны л авчдаг л та тий. Ерөнхийдөө бол тий. Яг тэгэхээр бас нарийн нэршлиуд бас их байдаг штэ. Ойлгогдохгүй зүйлүүд их байдаг. Тий. Жишээлбэл одоо ингээд зээл авахуд чинь closing cost гээл ярина. Closing cost юу юм бэ? За appraisal гээл ярьдаг тэр нь юу юм бэ? Юу юм бэ? Тэр болгоны нь одоо бүгдийг тайлбарлаад өгчтгий. Тэгхгүйгээр болохоор ингээд бах мэрэгжлийн үг яриг хилээ явчдаг. Имэл байдаг юм байлгүй гэл хүмүүс ингээд анзарахгүй явчдаг байхгүй. Жишээлбэл одоо та тэгж appraisal гэж юу юм бэ хин одоо тухайн авч байгаа хаусны чинь үнэлгээг хийж байгаа компани эн одоо appraisal хийж үнэлгээ хийж байна гэсэн үг байхгүй. Appraisal хийж явахдаар бол бас жишээлбэл машины нарийн процессыд явагддаг л да. Жишээлбэл та энэ байрыг нөгөө байр зарж байгаа хүнтэй 520 мянгаар авъя гэж тохирчлоо. За тэгтэл нөгөө appraisal компани очиод үнэлтэл энэ зах зээлийн үнэлгээ чинь 520 мянга биш юм байна. 510 мянга юм байна гэж чинь. Энэ хоёрын хооронд 10 мянган долларын зөрөө гарсан тийм үү? За энэ зөрөө хэн төлөх вэ гэх те. Гэтэл энэ appraisal-ийн зөрөөг одоо гэрээн дээр жишээлбэл тусгацсан байх хэрэгтэй байдаг. За энэ зөрөөг хоорондоо ярилцсан шүү. А үгүй бол 100,000-ыг юу зээл авч байгаа хүн та өөрөө төлнө шүү. Тэгэхээр ингээд нарийн минутын юм дэ гэрээн дээрээ тусгацсан байдаг. За appraisal гэдэг чинь ийм процесс явагддаг. За жишээлбэл title-ийн компани гэж ярьж байгаа. Title-ийн компани бол жишээлбэл одоо миний орон сууц хаусны чинь одоо гэрчлэгийнх нь энэ нэр дээр байгаа юм.
тий өөр төлбөр байна уугүй юу ялангуяа Америкт өмчийн маргаан маш их байж байгаа тийм болчраас одоо өмчийн маргаан магадгүй хэдэн жилийн дараа гарч ирж магадгүй штэ тийм болохоор бас жишээлбэл иншуранс хийлэгдэг хоёр тал хоёла За гэх мэдчлэн ийм нарийн нарийн үг хэллэгнүүдийг бүгдийг тайлбарлаа явцдаг. Ерөнхийдөө хаусны авсны давуу тал бол маш их л дээ. Жишээлбэл хаус авсны дараа жилийн эцэс татвараа мэдүүлэхдээ тухайн жил төлсөн нийт татварын үл хөдлөх хөрөнгийн татвар. За дээрэс нь тухайн жил төлсөн хүү эхний жилдээ та хэрвээ поинтер худалдаж авсан бол өөрөөр хэлбэл поинт худалдаж авна гэдэг чинь зээлийн хүү худалдаж авах. Ярьж байгаа. Одоо ялангуяа яг энэ нөхцөлд бол зээлийн хүү маш өндөр байгаа. Хүн болон поинт авчиж сарын төлбөрөө бага ойлгож байгаа. Тэр поинт авж байгаа төлбөр чинь одоо бүгдээрээ жилийн эцэс татвараас олоод тийм татвараас хасаадах боломжтой. Тэгэхээр хаус авсан байлагаа та тэнд гарч байгаа ихэнх зарлуудаа жилийн эцэс ингээ хасах боломжтой. Хагүй зээлийн хүү байна. Үйл хөдлөх хөрөнгийн татвар байна. За тэгээ поинт бол поинт. Тэгэхээр өшөө бас нэг юм бол юу гэхээр нэгэнт хаус авчиж байгаа юм чинь тэрийн эргэлтийн хөрөнгөний журмаар хэрэглэх боломжтой. За бид өнөөдөр ингээд эдийн засагт сэнгэлтэйгээ Америк нэгдсэн улсад анх удаа үл хөдлөх хөрөнгө худалдан авч байгаа иргэд одоо зээл дээрээ яаж анхаарах вэ? Зээлийн ямар ямар төрлүүд байдаг вэ? Одоо зээлийн иргэн тойронд одоо хэрэглэгдэг үг хэллэгийг одоо үг хэллэгийн тайлбарыг одоо сая бүгдээрээ сонслоо. За тэгээд дараагийн дугаараараа бид нэгэнт одоо ингээд үл хөдлөх хөрөнгөтэй болцсон байгаа хүмүүс маань тодорхой хэмжээний өөр нэгэн хөрөнгөтэй болсон байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ хөрөнгөө яаж эргэлтэнд оруулж болох вэ гэдэг талаар дараагийн одоо дугаараараа бид хоёр ярилцсанаа. За Lent Opportunity нэвтрүүлэг маань хуулийн булангаар үргэлжилж байна. За манай нэвтрүүлгийн зочин хөтлөгч цаашдын хуул Баяр Жаргал энэ удаа оюутны визтэй холбоотой мэдээ мэдээллийг та бүхэндээ хүргэнэ. За ингээд зочинтойгоо зүүмээр холбогдъё. За сайн мэнүү Баяр Жаргалаа. За өдрийн мэнд. За эхлээд нэвтрүүлгийнхээ эхэнд оюутны визний одоо төрөл ямар ямар онцлогтой юм бэ гэдгийг тус бүр дээр нь та тайлбарлаад өгөө. Оюутны визийг бол үндсэндээ ethnic гэж одоо ойлгож болно. Хоёрт нь бас түгээмэл хэрэглэгдэж байгаа M1 гэж байгаа хөтөлбөр байна. Дээрэс нь J1 гэдэг програмаар бол оюутнууд орж ирдэг. F1 бол голцоо одоо Америк нэгдсэн улсын ихтэй сургууль, коллеж одоо боловсролын одоо бусад байгууллагуудад хамрагдж байгаа оюутнуудыг бол F1 ангилалд оруулж байна. M1 бол мэрэгжлийн одоо сургалтанд хамрагдж байгаа усуд бол M1 гэдэг ангилалд орж байна. J1 бол оюутны солилцоо гэж ярьдаг шүү дээ. Одоо хамгийн том хэлбэр бол 6 сарын ихээр орж ирээд 9 сарын ихээр буцдаг энэ 103 сарын ийм програмууд байна. Тэгээд бусад одоо жишээ нь одоо хай скулын хүүхдүүдийн зочин солилцооны одоо програм шүү дээ. Тэнийгээр бас оюутнууд орж ирж байгаа ийм байна. За тэгвэл одоо түгээмэл хэрэглэгддэг F1 визний талаар танаас асууя. Тэгэхээр энэ виз авахд одоо ямар шаардлага тавигддаг юм? Ямар дэс дараалалар явагддаг юм бэ? Тэгэхээр F1 програмд хамрагдахын тулд хамгийн түрүүнд нөгөө сурах сургуулаа сонгодог. Оюутны бүртгэлийн систем байдаг. SEVIS гэдэг Америк нэгдсэн улсын. Тэгэхээр энэ SEVIS систем бүртгэлтэй програм байх хэвээр. Тэр систем бүртгэлтэй бол I-20-га аваад хамгийн эхний одоо шатман л тэр энэ B1 B2 буюу бизнес эсвэл одоо турист виза жуулчны визээр орж ирсэн улсууд бол энд орж ирсэн одоо хил дээр 6 сар дарж байгаа бол тэр 6 сарынхаа одоо голцоо сүүлийн 2 сард тухайн одоо сурах гэж сургуулсан I-20-га аваад immigration одоо мэрэгжлийн immigration хуульчтайгаа холбогдоод ингээд дараачихаа шатаа эхлүүлээд явдаг ийм л процесс болно да. За тухайн үеийн гэр бүлээрээ Америкт ирэх боломж байгаа юу? Болцоо байна, тавчхан да. Байж болно тийм үү? Тэгэхээр ямар програмд хамтж ийнү гэдгээс сайн зарим тохиол шалтгааллах тохиол байдаг. Эхлээд болцоо байгаа бол одоо Монголд байгаа улсууд маань оюутны визэнд ярилцлаганд орохдоо гэр бүлийн хамтдаа авч ороод хамтдаа визэнд даруулад хамтдаа Америк нэгдсэн улсад ирэх бүрэн болцоотой. Энд эхлээд ганцаараа ирснийхаа дараа үлдсэн одоо Монголд үлдсэн гэр бүлийн гишүүдээ наашин хамт одоо өөр төрөө авчрах юм болцоо байдгүй байж болно. Энд ирсэн хойноо B1 B2-оор ирсэн хойноо F1 рүү болгож байгаа шилжүүлж байгаа change of status болж байгаа улсууд бас төрөлх орноос гэр бүлийнхаа гишүүдийг F2 визээр татах бүрэн болцоотой л тоо. Тэгж хүн болгонд бас болцоо
гардаг гэж ойлгож бас болохгүй байхгүй. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд нүг гэхээр bachelor degree юм уу түүнээс дээш одоо academic degree програмд хамрагдсан улсууд бол одоо гэр бүлийн гишүүдэн татаж авчирхад илүү хялбар, илүү болцоотой байдаг. А нөгөө хэдний курсээр статусаа солисон улсуудтай харьцуулах. За, ар гэрийнхэн нь F2 визтэй болтгийм байх. Тэгвэл энэ F2 визтэй хүмүүс Америкт ажил хийж болох уу? Зөв зөв. Тэгэхээр хуулиараа заагаад тодорхой заагаад өгсөн байгаа. Оюутны ар гэр одоо F2 статустай байгаа хүмүүс бол одоо ямар ч ажиллах ирэх байхгүй боломжгүй. А F1 маань өөрөө бол 7 хоногийн 20-20 дээшгүй цагийн ажил хийх одоо нөгөө сургуультай мэдэгдэж бас зөвшөөрөл авж ийж хийнэлтэй. Зөвшөөрөлгүй одоо хамаа замбраагүй ажил хийгээд байвал нөгөө статусаа зөрчсөн болно. Статусаа зөрчгөр ирээдүйд грин карт нь зүтгэх боломж одоо маш өндөр эрсдэлт учруулж байгаа ийм л аюултай л та. За F2 визтэй хүн ажил хийж болохгүй юм байна. Тэгвэл сурч болох уу? Сурж болно. Сурж болно гэдэг нь ямархуу утгаар хэрэглэгдэж байна уу гэхээр одоо нөгөө Америк нэгдсэн улсын тэр service system гэдэг нь шүү дээ exchange програмын одоо бүртгэлийн систем байна. Энэ бүртгэлийн системд хамаатай сургуульд сурах гэж байгаа бол нөгөө F2 статусаа өөрчлөх шаардлага гарна. F1 статус руу шилжүүлж болно. Тэр гэр бүлийн хоёр хүн technically хоёулаа F1 статустай байж болохгүй гэж болно. За Америкт сургууль төгссөн хүүхдүүд маань эндээ үлдэж одоо ажиллах сонирхолтой байдаг. Ер нь оюутнууд Америкт үлдэх ямар боломжууд байдаг вэ? Тэгэхээр одоо Америк нэгдсэн улсад үлдэж одоо ажиллаж амьдрах ийм сонирхолтой улсууд байгаа бол одоо тэр грин картанд тухайн гэр бүлийн хоёр гишүүнийг гэр бүлтэй улсууд бол тийм F1 байж болно, F2 ч байж болно. Аль нэгийн одоо грин картанд спонсорлох employer одоо ажил олгогч бизнес одоо олхол шаардлагатай тийм. Өөр ямар нэгэн одоо non immigrant визаар нэг төрлөөр дамжуулж грин картанд одоо дунд нь бас нэг статус өөрчлөх гэдэг нь шүү дээ, бизнес статус. Тийм боломж бас байж болно. Одоо хамгийн түгээмэл хэрэглэгдэж байгаа визний төрөл бол H1B гэдэг одоо визний төрөл байгаа шүү дээ. Specialty visa гэж ярьж ойлгодог. Тэгэхээр энэ бизнесний төрөлт рүү эхлээд F1-ээс нь одоо зарим employer-ууд бол би чамайг шууд green card манай бизнес одоо спонсорлох боломжгүй байна гэдэг юм уу, эсвэл сонирхолгүй байна ч гэдэг юм уу тийм. Ийм нөхцлөөр яг хөө эхлээд H1 бий болчих. H1 бигээр ажиллаж явах хугацаанд одоо доктор сууршилтай үнэмж ихтэй ажиллаж чадах юм бол грин карт руу шилжүүлэх одоо боломж гарч болно гэсэн employer байдаг. Тэр миний товчхон хариулт бол эсвэл шууд F1-F2-оор грин карт руу шилжүүлэх болцоо байж болно. Эсвэл ямар нэгэн одоо жишээ нь non immigrant H1B гэдэг визээр ч юм уу тийм одоо дамжуулаад тэр визнесээ дараагаар нь одоо грин картны статус руу шилжих юм болцоо бий. H1B-гээс гадна одоо сүүлийн үед түгээмэл хэрэглэгдэж байгаа бизнесийн төрөл бол E2 гэдэг investors visa гэд биднес энэ сэдвэр бол урд нь ярьцлага хийсэн тийм ээ. Тэгэхээр энэ бизнес бол F1-ээс E2 investors visa руу шилжиж чаад E2 visa тэр нөгөө бизнесээ өөрөө manage хийж удирдах явж явах хугацаанд employer болоод одоо грин картны процесс руу шилжиж байгаа юм тохиолдолд бас сүүлийн үед бас нэлээд гарч байгаа юм байна. За оюутнууд сургуулаа төгссөд одоо нэг жилийн хугацаанд ажиллах одоо болцоотой байдаг тийм ээ. Үүнийг нь одоо OPT гэж нэрлэдэг. Та энэ OPT-ийн талаар бидэнд мэдээл өгөөч. OPT гэдэг маань optional practical training гэсэн үгний төвчлөл юм тийм. Тэгэхээр optional гэдэг үгнээснийхээ утгаас ажиглах юм бол үзэгчд маань ойлгомжтой байгаа тийм. Заавал одоо bachelor degree юм уу master degree програм дуусгасныхаа дараа энэ OPT гэдэг ямыг авах алуу тухайн хүний өөрийнх нь сонголт байхгүй. Тэгэхээр тэр хүмүүсийн дунд байгаа түгээмэл буруу ойлгоц бол одоо academic програм тухайн мэрэгжлийн чиглэлээр грин картанд хандах ёстой байна гэдэг тийм өрөөсгөл ойлгоц байгаад байгаа шүү. Одоо жишээ нь биологч мэрэгжлэлтэй хүн бакалаврын зэрэг биологч мэрэгжлэлд эзэмшлээ гэж бодъё тийм ээ төгслөө. Тэр төгсөн даруйда биологч мэрэгжлэрээ грин картанд хүрэх алуугүй шаардлагагүй. Харин ч биологч мэрэгжил хаан одоо бакалаврын хаан зэргийн програмынхаа хугацаанд
грин картны хаан процессыг өөр мэрэгжил чиглэлээр эхлүүлж иж болно. Заавал өндөр мэрэгжлийн өндөр түвшний мэрэгжилтэй ж байх алуугүй. Одоо жишээ нь unskilled гэдэг англи байгаа шүү дээ. Хамгийн түгээмэл хэрэглэгдэж байгаа одоо монголчуудын хувьд хэрэглэгдэж байгаа хумсны салон, тэг гоо сайхны салонууд одоо ажилчнаар спонсорлуулж болж байна. F1-ийн хаан хугацаанд. Тэгээд нөгөө F1-ийг bachelor degree ч юм уу master degree ч байсан аймаггүй шүү дээ. Тэгжэл нам нэхэлж өөр мэрэгчлэр unskilled хувьбраар эхэлж ийж болно гэдгийг бол зарим улсууд бас ойлгохгүй тийм буруу ойлголттой явж идэг. А тэгэхээр би юу гэж ерөнхийдөө F1-тэй байгаа улсуудаа ерөнхий зөвлөмж маань юу гэж хэлдэг вэ гэхээр аль болохоор урднаас удаан хугацааны юмыг эртнээс төлөвлөж эртнээс одоо холыг харж төлөвлөж байхын зүйтэй шүү гэдгийг л хэлдэг юм. За миний дараагийн асуулт бол мэрэгжил дээшлүүлэх чиглэлээр буюу одоо оюутан солилцоогоор ирсэн оюутнууд байгаа шүү дээ. Тэд нэр ер нь Америкийн нэгдсэн улсад үлдэж ажиллах боломж байдаггүй байдаг бол ямар? Боломжтой байж болно. Тэгэхээр тухайн ажил мэрэгжил хэзээ хаана орж ирсэн гэд энэ зүйлүүдээс шалтгааллах боломжийг ерөнхийдөө бол J1 хөтөлбөрөөр орж ирсэн оюутнууд бол F1 рүү шилжүүлэх боломж гарч байгаа шүү. Тэгээд F1 статусаас бол түрүүний миний тайлбарснаас green card руу шилжих юм процесс бол ер нь хуучин хэдэн жилийн өмнөхийг харьцуулбал жил болох нь ирэх тусмал одоо боломжтой болж штэ. Хандлага нь яг тэгэхээр одоо Монгол эзэнтэй бизнесүүдийн тоо их олширж байгаа. Яг үнэ. Тэгээд тэр бизнесүүд чинь одоо яг хуулийн дагуу одоо доктортой ажиллах ажилтан албан хаагчдын хэрэгцээ одоо бодиттой хэрэгцээ үүсээд байгаа учраас илүү их хялбар болж байгаа шүү дээ. За оюутны визний талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн зочин хөтлөгч Баяр Жаргалдаа баярлалаа. За ингээд Land of Opportunity нэвтрүүлгийн 8 дахь дугаарыг та бүхэндээ толиллуулаа. За дараагийн шинэ дугаараар иргэн уулзлаа. Түр баяр та.